өнөөдрийнхаа бичлэгээр болохоор миний хөргөгчийг When I wake up, I feel cozy, yeah. Can you hold up? Don't need no coffee yet. Got no makeup. How do you look so fine? Bust up, bust up. How did I make you mine? Stay a minute, another minute. Hold on a second, I love this moment, yeah. Stay a minute, another minute. Hold on a second, I love this moment. Oh my goodness. Миний хүү ингэж хөдлөж болохгүй штэ. Monday feels settle way bell sounds to kiss. За, сайн байна уу? За, бүгдэнд өнөөдрийн минь төргий. За, өнөөдөр би яг юу хийх гэж байна гэхэлэр ард харагдаж байгаа хөргөгчөө цэвэрлэж байна. За, өнөөдрийнхаа бичлэгээр болохоор миний хөргөгчийг авараач гэдэг нэртэй ерөнхийдөө би яг тийм нэр өгсөн байгаа. Гэтэ яс юм дээр яг өндөө бол би өөрийнхөө хөргөгчийг аврагч байгаа л да. За, тэгээ би танарт ингээ харуулъя заяа. Ингээ миний мөрөөдлийн хөргөгч болохоор ийм баггүй. Тэгээ би ийм хөргөгчтэй болох юмсан гэж бүр айгүй хүсдэг байсан. Тэгээд ерөөсө дээрээс хойш бүр нэг боломж нь гарахгүй яваалсан. Амьдралдаа бүр яг нэг жоохон өөрчлөлт хийгээд бүр ингээд өөрөөсөө ямар ч гэсэн эхлэж байгаа. Тэгээ хамгийн түрүүнд юу вэ гэхээр би 100 долларахаас өмнө турыг гэж шийдээд хоол хүнс гэдэг зүйл угаас нойбор нэг хэрэгцсэн шүү дээ. Тэгээд бид нар хичнээн хүнсний дэлгүүрээс те хүнсээ ингээл аль болох чанартай эрүүл хүнс авахыг хичээж байгаа ч гэсэндээ юунд хадгалж байгаа вэ гэдг нь айгүй чухал байдаг юм байна. Тэгээд хадгалахдаа зөв хадгалж байгаа юу те одоо ямар зүйлийг яаж хүнсний догоод жимсхнийг яаж хадгалах хэрэгтэй юм гэдэг ч юм уу. Ер нь бол тэр талаар бүр айгүй сүүлийн үед бас ингээ нэлээд их бодлоо. За тэгээд одоо миний хувьд гэх юм бол дэлгүүрээс орж ирээд зүгээр авсан одоо хүнсний ногоо одоо жимсхнээ болохоор ингээ зүгээр шууд уудтаа навал хөргөчөндөө ээждэг. За хөргөчөнд л хийх юм бол ер нь бол амар эрүүл одоо муудахгүй гэж ойлгодог болсон байхгүй юу? Гэтэл үгүй юм байна. Хөргөчрүүгээ хийхээс өмнө ингээд цэвэрлээд ариутгаад хийх хэрэгтэй юм байна. Юу дэлгүүрээс ингээд авчраад шууд ингээд ууттай тэр чигээр хөргөчрүүгээ ингээд гаргаж ирээд бид нар ингээд халт угаасан болоод иддэг штэ тий. Энэ бол айгүй маш буруу одоо зүйл байсан байна. Хамгийн түрүүнд ерөөсө хөргөчнөөс эхлэх хэрэгтэй юм байна гэж бодоод тэгээ одоо би яг одоо хөргөчөө цэвэрлэх чинь. За би тэгээ та нарт ямарсан хөргөчөө харуулъя. За манай хөргөч болохоор энэ талынх нь болохоор хөргүүр, энэ талынх нь хэсэг нь хөлдөөгч. Тэгээ би өнөөдөр болохоор зөвхөн хөргүүр хэсгээ цэвэрлэж байгаа. За тэгээ би ойр болохоор хөргөчөө цэвэрлэнэ гэж ерөөсө хүнсний ногоо ч юм уу ямар нэгэн зүйл бүр нэмж аваагүй байгаа. Тэгээ одоо бүр гоё цэвэрлжээд тэгээд ямар зүйлс надад хэрэгтэй вэ? Тэгээд дэлгүүрлээ явж хүнсээ цуглуулчаад тэгээд эргэж ирээд ерөнхийдөө бол яг бүр яг гоё болгоё гэж бодож байгаа. За та нар бичлэгээ ямарсан дуустал нь үзээрэй заа юу. За нэг иймэрхүү байдалтай харагдаж байна. Oh my god. Эмрэнэ. Одоо жишээлбэл энэ ингээд одоо манай хүүхдийн иддэг жимс ахгүй юу. Тэгээд эдрийг болохоор одоо ингээд задлцсан хизээ задлснаа санахгүй байна. Одоо эдрийг ингээд бүгдийг аваад цэвэрлээд. За тэгээ ямар ч байсан бүх зүйл одоо гоё болно ах гэж найдаж байна. За тэгээ хамтдаа бүгдээрээ эхэлцгээе. Энэ соёс уу байна. Бас компот байна. За ямар ч байсан хөргөчөө бүгдийн сайхан суллаад цэвэрлжлээ гинэ сулчлаа. За нөгөө хөргөчн дотор байсан юмнуудаа бүгдийг гаргаж ирээд харсан чи ийм их юм байна. Тэгээд одоо хугацаанд дуусаагүй, задлаагүй, тэгээд бүр хэрэгтэй, хэрэггүй бүр ингээ 9 шидийн юм байна. Одоо эдрийг бүгдийг ингээ хаяхын хаяад айгуу сайхан ингээ цэгцлээд имглээ тавьчих.
Yes дууссан байна. Гарч ийг судлаж авах хэрэгтэй байна. Хүнсний хог хаяглыг заавал ийм цаасууданд хийж авах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо ийшээ мууцсан хүнсний юм байна уу бүгдээр ямар ч ялгаад хайцгаая. Энэ банана бүр мууччих хайзаа. Oh my god, энэ хугацаанд дуусчих. Задлаад буруутсан. Энэ ингээ хоёр шиг ингээд 20 ороо бол хямдарсан байсан байхгүй юу? Тэгээ манайх юм жимстэй тараг өрөөсөө ууддаг болохоор ингээ муу болсон шүү дээ. Гэтэ тал энэ тал аль аль нь тал болчих. Зээ доторх нь ийм цэвэрхэн. Oh my goodness. Миний хөө ингэж хөдлөж болохгүй шүү дээ. За нэг хэдэн мөрөөдлийн юмнууд маань энд л байгаа шүү дээ. Гэр ахын тасал дээр нь л бүр дууралцсан. Болдог бол бүгдийг нь хамсан. За. За өнөөдөр залхуурсан. Чоп иднэ. Эхлээд болохоор жимснүүдтэй угаач. Тусгай зориултын тийм бодис хэрэг байхгүй бол зүгээр ингээд сод хийж хэрэгтэй. Содоор ингээд зүгээр хүнсний сод байдаг штэ. Тэгээ ингээд содоор ингээд угаачхад болох. Нэг 5-аас 10 минут энэ төр твтээгээд за энэ талд нь болохоор хүнсний ногоонуудаа хийчлээ.
тийм үү? Сунууд дэвш нэг чи. This is coffee. This. Yes, coffee. Бүтэнсээ өдөр болж байна. Энэ доторлогоо зөвхөн нөгөө хүнсний хог хаягдлаа хийдэг ууд байхгүй юу? Тэгээ энэ бол ингээд бүх ингээд хогийн одоо хог хайдаг газар ч юм уу ойрхон супермаркетуудад ингээд бодлоор ингээд бүр ингээд тавьцаадаг. Хүнсний ногоо өнтер хадгалах одоо яаж хадгалахаа, юунд хийж хадгалахаа сайн мэдтгүү. Тэгээд бодож байгаад ийм арга оллоо. Ийм арга. Тэгээ би нөгөө уутаж ингээд голоор нь ингээд нуглаад тотгошин ингэж эргүүлж хийгээд хоёр давхарлаад тэгээ энэ уутны нэг давуу тал нь гэх юм бол ингээд шүүстэй мүүстэй одоо хоолны үлдэгдэлтэй нөгөө юу хүнсний ногоо могооны одоо үлдэгдлээ хийчих юм бол өрөөдөө доошоо ингэж амар тийм нэвтэрч энэ төр яадаг байхгүй айгу тэсвэртэй уут байдаг. Төмөснүүд нь ерөнхийдөө бол нэг юм угаагдсан юм шиг төмөснүүд ирдэг. Тэгэхээр бас харцангуй амар тийм шороо мороотой төмөс бол байдгүй. За амтд төмөс би нэг өмнө нэг удаа аваад тухайн таасанд ороож жагаад шааж идэнггээд чадаагүй мууд болсон. Нэг одоо энийг бол яг гоё идэж байгаа. За бэлэн боллоо төмөс луун за энд манжин занжин хийсэн болох юм байна. Миний би болохоор төмөс луун амт төмөс хоёроо ишээ ижлээ, сонгоно ишээ ижлээ. За надад бол ямар нэгэн тийм одоо гэр орноо одоо юу гэдгийг тийм органайз хийх, эмх зэгцтэй байлгах тийм ямар ч туршлага байхгүй. Гэхдээ би ингээд боддог байхгүй ингээд нэх гоё ингээд цэвэрхэн ингээд минимал гэртэй байх юмсан ингээд аяг хичээдэг байсан. I feel cozy, yeah. Can you hold up? Don't need no coffee yet. Got no makeup. How do you look so fine? Bless up, bless up. Одоо яг энэ байдлыг ингээ алдуулахгүй ингээ гоё ингээ байлгах юм бол надад өөрт маань амар тийм гоё мэдрэмж төрөх юм санагдаад байна. Тэгээд за одоо би та нарт тайлбарлаж харуулъя. За тэгээ хамгийн дээд давхрт нь болохоор талах. Тэгээд за энэ тавир бол ерөнхийдөө бол хоосон байх юм. Өөрийнхөө нөгөө нэг 7 хоногийн турш идэх хоолнуудаа амарчсан тавина. За энэ дотор болохоор юу асан? Хамгийн дээдлэлт нь болохоор ингээд хям, доортлолт нь болохоор бяцлагнуудаа хийгээд за хамгийн доотлолт нь болохоор өвөрцөн энтер хийх хэрэгтэй. Гэтэ би энэ удаа зүгээр нөгөө юу хийчлээ. Blueberry хийчлээ. За энд нь ингээд юу харагдчих те. За энэ тавир болохоор ерөнхийдөө ундаа усны тавир гэж төлөвлөсөн. За тэгээ энэ тавирыг уг нь би бол ийм нөгөө нэг кола юм уу устдаа лаацтай ингээ уснуудаа хийгээ тавих гэж утсан байхгүй. Тэгсэн чинь ерөөсөө ийм 33 юм бүртлөөсөө ийм бандгар ийм ундаа ус ерөөсөө олддгоо. Дандаа энэ хойтлын энэ кола шиг ийм савлгаатай болсон байгаа дандаа. Тэгээд жоохон буруу юм авсан байна гэж бодоод ерөнхийдөө бараг энэ 33-ийн нөгөө пивний тавир болчудаа л гэж бодож байна. Ийм жижигхэн одоо савлгаатай пив бол маш их байд юм байна. Ундаа ус ер нь бараг байдгүй. Тэгээд энэ iced tea удаг болохоор iced tea-нээс авсан. За ийш болохоор альмаа ингээ угаагаад хийчихье. Энд нь болохоор лимон, ситрон, лимон тэгээд нөгөө лайм тэгээд авокадонуудаа ингээ хийчихье гэж бодоод энэ хоёр тавир дээр ингээ хийчих байж байна. За өндөгнүүдээ яг ингээ хийгээд тавьсан чинь амар гоё байна. Ингээ дээрээс нь давхарлаад тавихад аягүй боломжтой. За энд чинь ингээл бараг 26 ширхэг өндөг багтаж байгаа.
За энэ тавирууд дээр болохоор ерөнхийдөө хүнсний ногоонуудаа жимснүүдээ ингээд нөгөө савтаа ингээ угаагаад тавьсан. За би энд нь болохоор би юу асан? Гүзээлцэг нь усан үзэм угаагаад хийцэн. За энэ доор болохоор салаадны нөгөө салааданд хийдэг нөгөө ногоо. Тэгээд энэ талд нь болохоор baby spinach байгаа. Тэгээ энийг угаагаад хийцэн болохоор шууд аваад шууд хийх боломжтой. За энд мөөг байна. Помидор байна. За энд болохоор би юу хий гэж аспарагус уг нь хадгалаад хийжээ гэж бодсон. Тэгтээ жоохон бас энэс илүү өндрийг авах хэрэгтэй байсан байна. Тэгтээ яг дараагийн удаа ингээ бас ингээд сурах юм чинь гэж бодоод. За энд болохоор би өгөрцөө тэгээ чинжүү зүчиний энтер хий гэж бодсон. Тэгээд одоохондоо нэг сайн дүүрээгүй л байна. За энд болохоор хүнсний ногоонуудаа хийсэн. За энэ тавир дээр болохоор ерөнхийдөө сүү таргнуудаа хийгээд доотлын тавирнууд дээр болохоор тос, ливийн тос, тэгээд винегер, соёо соус энтрүүд ингээд тавьсан. За бараг л нэрээ хөргөгчний төр болчихж байгаа юм шүү бараг л. За тэгээд өнөөдөр хамжлагтай хамт байсан. За өнөөдөр чинь болохоор нэм гараг бүтэнсэн өдөр. Одоо би дараагийн одоо нэг өдрөөс эхлээд нөгөө дэглэмээ барьж эхлэж байгаа. Тэгээ яг одоо би хоолоо их чинь. Тэгээд дараагийн бичлэгээр удахгүй баяртай. Тэгээд таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй, тэгээд share хийж бусдаа түгээгээрэй. Тэгээд мэдээж надад одоо гоё урмын хөвгтэй комент ч юм уу одоо бичих юм бол би илүү их баярлах болно шүү. Тэгээд за дараагийн бичлэгээр удахгүй баяртай.